Ой! Чи уналаа шүү дээ, чи болгоомжтой байл даа. Яагаад айл хүүхэд загнаад байгаа юм бэ, танихгүй айл хүүхэд? Чамд ямар хамаатай юм? Хамаатай өгшөө, хамгийн их хамаатай. Бидний чинь үр хойч бидэнд хамаатай шүү дээ. Танихгүй байсан ч гэсэн бид нар ингэж болгоомжлуулж хэлж явах хэрэгтэй байхгүй. Хамаатай. Энэ хог мог, энэ унтсан ширээ мэрээ. Йоо. Чи ямар ядаргаатай. Байнгын стресстэй явах юм. Чамд ямар хамаатай юм? Танай гэр юм уу? Манай гэр юм уу? Унтсан хамаатай өгшөө. Хамгийн их хамаатай. Тэр тусмаа чи бид хоёрт бүр их хамаатай. Энэ болж бодгүй байгаа юмнуудаа хоорондоо ярьж зэгцлэхгүй бол хэзээ ингээд энэ хог чинь алга болоод хэзээ энэ унтсан ширээ чинь босох юм бэ? Хөөе! Чи тэнэг юм уу? Хүүтэрч явах чинь мод услаад ах юм. Наа чи үхчихвэл яах юм? Чамд ямар хамаатай? Хамаатай. Наа чи миний юм. Бидний юм. Угааж мэдэхгүй юм дандаа мэдэмхээр хүн загнадаг байгаа юм. Намар мод тарих чинь хамгийн сайн байдгийн за юу. Намар ингээд мод тариа усалчгаар эн чинь өвөлдөө хөлдчихнө. Тэгээ өвөл хавардаа амарж байгаа дулаарахаар хөлдсөн энэ усалгаа нь ингээд бордоотойгоо бүр гоё болоод сээвлэгдсэн байж байгаад бүр чанартай ургана. Дээрээс нь зардал мөнгө ч багатай. Юу ч мэдэхгүй дандаа хүн загнадаг байгаа юм. За сүртэй шүү дээ. Хүмүүс мэдэхгүй хавар тариадаг байхгүй юу? Намар чинь Би эний чинь намар мод тарихаар чи хүйтэнд хөлдөөд бүр үхчихдэг юм байл гэж бодохгүй юу? Үхгүй, энэ чинь зүгээр ингээ өөрийгөө хадгалж сээвлэж байгаа юм. Тэгээд зун дулаарахаар энэ чинь гэсдийн. Хүмүүс чинь урмын үгээр ингээд гоё тэжээгдэг шиг чинь усалгаагаар бүр гоё болдیں۔ Наа чинь болцоо энийг Чи дандаа хүн загнадаг байгаа. Хөөе, хайрхан нууц яг унтарлаа. Чигээс. Оо. Ярих уу? Болох юм баха. Болно шүү дээ. За баярлалаа. Оо, харин нүн. Сая харин нэг ах ирээд туслаад утсаар.